Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Засгийн газраас улсын хуралд 2022 засгийн газраас улсын хуралд 2020 оны 1-р сарын 21-ний өдөр өргөн мэдүүлсэн Өвөр Хангай аймгийн Арбайхэр, Тарагт сум, Баяуулгын аймгийн Үлхий, Бугд сумдын хилийн цэст өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурал 2020 оны 4-р сарын 9-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэч эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуултын байнгын оронд шилжүүлсэн билээ. Төрийн байгуултын байнгын ороо 2020 оны 4-р сарын 15-ны өдрийн хуралдаанаар тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэж дараах танилцуулгыг гаргаж байна. Төрийн байгуултын байнгын ороо Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 23-р зүйлийн 23-ийн 1-р хэсэг заасны дагуу нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан сандлыг төсөл дуусган агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр найруулах үг хэллэгийг шинжтэй засварыг хийсэн эцсийн хувилбарын төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Өвөр Хангай аймгийн Арбайхэр, Тарагт сум, Баяуулгын аймгийн Үлгий, Бугд сумдын хилийн цэст өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуултын байнгын орооны танилцуулгыг хэлсэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа.